заа ёо. Хөш өөрчлөгдөөгүй байсан бол энэ дэлхий өөрөө хөгжихгүй байх хэрэгтэй байхгүй юу? Яг үнэ, яг үнэ. Тэгсэн чинь гараач. Хэрвээ би астан байсан бол одоо би зоо парктаа байж л байгаа шті. Хөш энэгээд амьд явахын хувьсгал дотроос хүн хэрхэн өөрчлөгдөж цаг хэлбэр нь ямар өөр болох бид нар чинь хувьсан өөрчлөлт хэлбэрийн хамгийн дээд хөвлөмөр хэвгүй да. Яг үнэ. Бид нар өчигдөр чи ингэсэн чи өнөөдөр үгүй. Би яг өчигдөр чамтай уулзаад гараа явчихдээ би өөрчлөгдөж байгаа шүү дээ. Түгэл хүн чи анханасаа юм байгааг чи яа юм өөр болцгод. Тэгээ би тэр хилдэг тэр хүмүүст ойлгоод байгаа. Ягаад өөрийгөө өөрчлөгдөх ёстой гэдэг ойлгохгүй бол. Чи өөрчлөгдөж байгаа. Байнгын өөрчлөгдөх ёстой. Одоо галаат би амар гоо чи сэтгэл ярьчаал яг гараа хөгжихдээ би ингэж хэлэх юм бол операторт нь манай галаа ус бадрангуй шүү. Өөрөө гасан шуурыг бодсоо амар өндөр цагтай дээш яац гээл. Сэтэрэт харгуур. А? Миний анда гоё дээлч гоё махтай гүйрнэ би захын гараа зүгээр хийгээд явна гэдэг шиг тий. Хизээч би нөхрөө хийхгүй юм шиг ярьж байгаа ярина би гараад нэг нөхөрт хийнэ гэдэг ч юм уу тий. Үгүй үгүй энэ зүгээр маазал да. Тэгтээ хүн өөрчлөгдөж гэж байна. Мөжгөө. Чи 3 жилийн өмнө ийм байгаагүй дээ. Хөөш би 3 жилийн өмнө хөөш би 3 жилийн өмнө тэнцээ байсан болов заа ёо. Өнөөдөр миний амьдралд 3 жилийн дараах шиг шинчлэг хийхгүй би яг тэнцээр байх хэрэгсэн шүү дээ. Тий, яг. Би 3 жилийн өмнө шинчилт хийгээд өөрчлөгдсөн учраас миний амьдралд 3 жил байсан тэр байранд амьдэрчсэн амьдрал ийшээгээ дээшлээ. Тэрэнд байсан амьдрал ийшээгээ дээшлээ. Тэрэнд байсан амьдрал ийшээгээ дээшилж байгаа шүү дээ. Яг үнэ. Тэг би ягаад тэр шиг тэр таарсан гудамжинд дотор тэрэнтэй байх хэрэгтэй. Айгу тэртээ. Тий. Одоо тэгээд тэр өөрөө хөгжөөгүй төлөө би завл хөгжлөхгүй байх ёстой юу тий. Айгу тэртээ. Хүн анхныхаараа байл та. Хизээш анхныхаараа байл. Хизээш анхныхаараа байж болдоггүй штэ. Тэгвэл эдгэнсээс ингээл би асууш. Чи тэгэл эмо байгаа чи анхны хараас асуулт. Анхны харьж анхны харьсгий байсан юм уу? А байсан юм уу? Байхгүй штэ. Уучлаарай ч юм уу. Бүтэн тогроо, бүтэн тогроо, бүтэн тогроо, бүтэн тогроо чи 23-т харин байж гээ. Ямар хамаатай. Чи тэгээ тэрүүний төвчээд байж байгаа юм нэ. Тэрүүний төвчээ байж байгаа нэ. Нэг найзын хувсан өөрчлөгдөхөөр л. Хүн гэж өөрчлөгч болдог юм да. Хүн зав байснараа л байх хэвээр. Тэгээ нүг чи би тэрүүний амар дим бод. Хүн байснараа л байх хэвээр гинэ. Яг энэ үзэл логик заа юу. Амар том алдаатай байхгүй. Төнгөд 90 жилийн аа болж байгаа сум байж та. Тэр суман дээр очиод 90 жилийн өмнөх түүхийн зураг авалтыг хийх. Дураач ажил хэрэггүй байна гэж шүү дээ. Юу яг хүч юу гэсэн үг вэ? 90 жилийн өмнөх зураг авалт хийх гэж шүү дээ. Аа. За тэгээ 90 жил болсон сум дээр 90 жилийн өмнөх зураг авалт хийх гэж шүү дээ. Тэгэхэд энэ ч зураач ажил хэрэггүй байна гэж. Яг үл тэгээ 90 жил өмнөх хийвэрээ биш дээ. Хөөе, манай Монгол ийм сум, ийм сум 360-аас бараг 300 байгаа шүү. Хөгжөөгүй л байгаа шүү дээ. Төнгөд яг тэр шиг хүн байх гэдэг. Тэр одоо ингээд юусэн ингээд бүтэн бүзэн шүү дээ. Чи бодоо шүү дээ. Тийм биш дээ. Энэ сум 90 жил болж байгаа гэсэн нэг жуулчин хараад энэ сум би байгуулагдаа хүн төрлөгчийн 90 жил болж байгаа юм. Тийм гэсэн чинь. Ухаан өрхгүй шин. Яг үгүй нөгөөдөл чинь нөгөө зар бага байж байгаа шин. Яг үүнд нийслэлийн төвдөнд бага байж байгаа шин. Тэгээ одоо ингээд яг чигтэр ярилцж байгаа энэ гандангийн хойдолд. Тэгээ бага л гэж байгаа шин. Тэгээ энийг үл нэг тийм амар бахарах махал гэж ярмаар өгөх. Түгэд яагаад чи хүн хүнээрээ байгаа чи яг тийм өнгөрсөн шгөө байгаагүй юм бэ? Новшийн ийм хов занчны хөвөрцсөн юм уу өрцсөн гэдэг яриага заа юу? Энэ Монголын төрөл хэл. Тэд нар ч яг байгаагаараа байгаа шүү. Амар гоё. Нэм бистэ гоё. 21 онд байсан гоё. Тэр гоё. Баста гандан ч одоо байгаа шүү. Тэд нар үлдээ Монголын төрөл хүнээрээ өгөн шүү. Эвдрээг өгөн шүү. Нэр шүү. Байлгаж байгаа шүү. Оо тэр чинь бай тэр чинь муу чанараараа байгаа. За эр хүн бол яг тийм тийм биз дээ. Монголын төр чинь эр хүн бохгүй юу? Амар гоо эр хүнээр байгаа шүү. Өнөөдөр хүртэл аялж үйлчлэн 180 мянган хүн ирж ийн гэдэг тэр жилийн газар таа бас дээр байж гэж байгаа амар гоё. Тэ? Яг гандагийн хэн хашаа зав өөрийнх нь ингээд нэг шинээр бүрдэг модон жордон дүүрчээд хажуудлынхаа айлын жордон төрөсөлдөг тэ. Төрөсөлдөг шүү. Төрөсөлдөг. 10 мянгаар санын билүү 5 мянгаар төрөсөлдөж тэдний нойлд бицдэг. Яа, тэр чинь манай Монголын төв шттээ. Төр бол хүнээр байгаа шүү. А бид бол өөрчлөгдөд байгаа шүү. Ийм хоёр галзуу, нэг нь найруулагч хэрэгтэй, нэг нь жимчний уул хоёулын жимчний